Миний хийлэг хамгийн дуртай үг бол зүгээр л эхэлж. Тэгэл чи гарт гаргалгаа болоод цаашаа сураад хөгжөөд явдаг шүү гэдгийг хүн болгонд хэлэг дуртай. За энэ талаар ярих дуртай. Тэгэхээр зүгээр л эхэл. За хай манаха. Өнөөдөр хавьд ягаар хэдүүлээ. Яаж сошиал медиа ашиглаж мөнгө олдог талаар ярилццгаая. За тэгэд би өнөөдөр таадтай яг өөрийнхөө мэддэг бяцхан зөвлөгөөнөөс хуваалцъя гэж бодлаа. Анх би ингээд сошиал медиа ашиглаж одоо мөнгө олноч гэдэгтээ ер нь бол аюу тийм ихтгэлгүй л байсан л да. Тэгээ би сошиал медиа хөгжүүлээд мөнгө оллоо юу гэж боддог байлаа. Тэгэхээр одоо миний зүгээс бол хэлэхэд хамгийн эхлээд бид нар зорилгоо тодорхойлох хэрэгтэй байлээ. За чи инфлюенсер баймаар байгаа мó? Эсвэл тэгээ энтерпренёр болох юм уу? За эсвэл бүр контент креатор болох юм уу? Зорилгоо тодорхойлоод хийж эхэлнэ. За энэ гурав нь хоорондоо ямар ялгаатай юм бэ гэвэл за энтерпренёр хүн бол сошиал медиаг ашиглаад өөрийнхөө бизнесийг өсгөдөг. Тийм үү? Одоо өөрийнхөө бизнес рүү тэр хүмүүсээ татаж оруулаад өөрийнхөө бизнесийг дээш нь ингээд өсгөөд явна гэсэн. Инфлюенсер хүмүүс тэгвэл яах юм? Инфлюенсер хүмүүс бүх одоо амьдралынхаа одоо бүхэл зүйлийг олон дэлгэж бусдад үлгэр дуурайл зүйлсэн тий. Одоо юу гэдэг нь паблик орчинд амьдардаг хүмүүсийг инфлюенсер гэдэг. За тэгвэл контент креатор гэдэг нь яг яадаг вэ гэвэл зөвхөн одоо яг продакт дээр одоо бүтээтхэн дээр фокуслаад компани одоо тий бусад компани байгууллагуудад видео хийж өгөөд тэднэрээс цалингаа аваад орлого олдог хүмүүсийг контент креатор гэдэг. Тэгэхээр одоо би юу гэж хэлгээд байна вэ гэвэл эхлээд бид нэр зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Чи яг хэн баймаар байгаа? Чамд яагаад сошиал медиа хэрэгтэй вэ? Чиний аккаунт аль чиглэл рүү хөгжвөл чамд ашигтай вэ? Одоо чиний яг зорилго юу юм гэдгээ бид нэр тэгэхээр тодорхойлох нэ. За дараагийнх нь бид нэр одоо ниш гэж ярьдаг те. Нишээ сонгоно. Одоо яг бүтээгтүнч гэдэг юм уу? Яг одоо чиглэлээ тодорхойлно гэсэн. Миний одоо чиглэл бол амьдралаа өөрчлөх те. Онлайн бизнес хийх ч гэдэг юм уу? Одоо өөрийгөө хөгжүүлэх гэдэг байгаа штэ. Гэр бүл мэнд одоо амьдралаа өөрчлөх. Айлсэл одоо ингээм юм хийдэг хүмүүс бол те амьдралын хэм маяг лайфстайл ч юм уу? Тийм контентуудыг хийж эхлэнэ гэсэн. Юм юмроос савчаад байвал хүмүүсийг төөрөгдүүлж эхэлдэг. Хүмүүс одоо яг чамаас юу авахаа мэдхэ болчтой гэсэн. Одоо юу гэдгийг одоо энд ч нэг lifestyle video гээл за энд ч нэг тэг өөр нэг одоо юу гэдгийг health and fitness тэг эрүүл мэндийн талаар видео гээл за тэгэл тэнд өөр видео гэдэг бол хүмүүс чамаа сонирхоо болчтой гэсэн. Тэгэхээр нээшээ сайн тодорхойлж өгөөд бүр ингээ бичээд төлөвлөгөө гаргах хэрэгтэй. За дараагийнх нь одоо тэгвэл сошиал аккаунтаа нэгээд яаж хөгжүүлэх талаараа одоо төлөвлөгөөгөө гаргана гэсэн. Хамгийн нэгдүгээр бид нэр аккаунтаа нэгээд одоо яг ингээд зохион байгуулалтын дээр нь ажиллах хэрэгтэй. За байо дээрээ одоо яг чи юу хийж чаддаг, чиний амьдрал яаж өөрчлөгдсөн талаараа товч өгөөд тодорхой бичиж өгнө гэсэн. Чи яг хинд те яаж туслах байгаагаа бичиж өгнө гэсэн. За ингээд дараагийн асуулт бол өдөрт хэдэн удаа постлох вэ? Одоо яаж хүмүүс одоо намайг үзхийг би мэдэх вэ гэсэн асуултууд байдаг. За тэгвэл сошиал медиа болгон дээр өөрийн гэсэн одоо судалгаа байгаа. Одоо инсайт гэж ярьдаг. Settings дээр дараад инсайт гэсэн үг ороод чиний followers-д яг хэдэн цагт онлайн актив байдаг вэ гэдгийг харж болдог. Өдөр алганоор байдаг гэсэн үг одоо тий нэгтгэхэд 3 дахь 5 дахь хаа сайн бүтэн сайн яг хэдэн цагт актив байдığım байна гэдгээ мэдэж аваад за тэгвэл яг тэр цагт нь пост оруулах нэ. За эхлээд одоо видео хийж чадахгүй байгаа хүмүүс бол эхлээд зураг постлж болно, бичвэр бичиж болно тий. За тэгснийхаа дараагаар одоо видеонууд хийж эхэлнэ гэсэн үг. Тэр яг өөрөө сонгосон нэштэй ойролцоо хүмүүсийг одоо хайж олно. Зүгээр л ингээд хайгаал тий. Одоо юу гэдэг лайфстайл блогер ч гэдэг юм хайгаад тэр хүмүүс ер нь яг ямархоо видео хийгээд яаж одоо өдөр алган юу хийдэг талаар бүгдийн сайхан харж агаад тэднэр шиг видео хийж болно гэсэн.
Сошиал медиа хөгжүүлэхэд бид нар мөнгө төлөх шаардлагатай юу те? Үнгүй юу? Хайсвал мөнгө төлж ингэж хөгжүүлэх шаардлагатай юу гэдэг дээр аюу сонирхолтой санагдчихаа баг. За одоо ингэдэ сошиал дээр хүмүүс хуурамч аккаунтууд худалдаж авсан тухай аюу их яригддаг те. Одоо хуурамч аккаунтууд ингэ худалдаж аваад сошиал медиа хөгжүүлээд аюу хурдан мөнгө олоод явцдаг гэдэг ойлголт байдаг. Үгүй юу? Ах инстаграмаа хөгжүүлж эхэлж байхдаа би бас яг тэрийг туршиж үзчихсэн. Аппликейшн сайтууд байдаг. Одоо тий чи төлбөр төлөөд тэд нар чиний аккаунтыг ингээ хөгжүүлчих юм уу? Энэ бол маш буруу үйлдэлээс. Тэгээ миний хувьд бол маш буруу үйлдэлээс. Миний аккаунт маш гоё хөгжөөд би яг ингээ австрал дотроо ингээ аягүй гоё хөгжүүлээд явж исэн. Гэтэл одоо яг ингээ тэм хуурамч аккаунтад орж ирснээр миний аккаунт ингээ цогссон. Бүр яг ингээ та юу гэдэг фриз хийгээд тэгэхээр миний одоо аккаунт ямар ч актив биш болчихж байгаа гэсэн үг байхгүй юу. Хичнээн би пост хийгээд хичнээн одоо ингээд гоё юм оруулаад цаагаараа ингээд ерөөсө дээшээгээ тэр инстаграмын алгоритмыг одоо шалгуурт хүрч чадахгүй гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш буруу. Хүмүүс ер нь яг ингээд энийг авах юм бол амар их мөнгө төлж ийж л ер нь аккаунтаа хөгжүүлдэг ба. Бас нэг юм нь олон дагагчтай байж ийж та бусад брэндүүдтэй хамт ажилт юм уу гэдэг бас нэг өрөөсгөл ойлголт байдаг. Тэгэхээр олон дагагчтай байснараа их мөнгө хийдэггүй. Зүгээр одоо яг актив дагагчтай байснараа мөнгө хийдэг. Одоо жишээнтэй би онлайн бизнес яаж хийх вэ гэж онлайнаар яаж мөнгө олох аргуудаа ингэж оруулаад рил хийгээд яадаг байсан. Тэгэхэд надад 100,000 одоо тий ан актив ямар ч тийм нөгөө актив биш фолловерс байснаас 1,000 актив фолловерс байсан надад ашигтай байсан. Яагаад гэвэл тэр 1,000 дотор 2 юм уу 3 хүн заавалжгүй онлайн бизнесийн талаар суралцах хүсэлтэй байдаг гэсэн үг. Тэгэхээр 100,000 тэр хуурамч аккаунтын дотор би хичнээ пост тгээ яах юм? Хуурамч юм чи харахгүй шүү дээ. Тэгэхээр энэ ийм аргаар аккаунтуудаа бити хөгжүүлээрэ гэж бас хэлмээрэн хуурамч тэр аккаунтуудыг бүгдийг хассан байгаа ер нь тэг цэвэрлээд явж байгаа. Инстаграм дээр олон дагагчтай байгаад миний амьдралд гарсан өөрчлөлт бол байхгүй. 1,000 дагагчтай байсан ч 200 дагагчтай байсан ч би ингээд олох мөнгөө олоод авах хөстөө мөнгөө компаниудаас аваад ч юм уу видеоо хийж өгөөд явж байгаа. Тэгэхээр олон дагагч бол нөлөөлдгөн байна гэдгийг сүүлд ойлгож хасан. Тэгэхээр бас эхэлж байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд битгий олон дагагчтай болохын төлөө одоо анхаарлаа хандуулж дагш нарын төлөө битгий ингэж буруу алхам хийгэрээ. За тэгвэл аль чиглэл рүү одоо илүү пост контент хийвэл мөнгө олох одоо магадлал өндөртэй вэ гэдэг асуултууд бас байна л да. Тэгэхээр төрөөнийхөө тэ зорилгынхаа дагуу аль тал руугаа ингэж одоо зорилгоо тодорхойлсон бол мөнгө олох боломжтой шүү дээ. Тэ өөрийнхөө бизнес өсгөж байгаа хүн ч мөнгө олно, инфлюенсерүүд ч гэсэндээ ингэж сурчлага хийж мөнгө олдог шүү дээ. Тэгэхээр контент креаторууд ч гэсэндээ бас л ингэ сурчлага хийж мөнгө олдог. Гэхдээ одоо бид нэр хийсэн видеогоо сурчлагынхаа видео зургийг заавалчгүй өөрийнхөө профайл дээр постлох шаардлага байдаггүй гэсэн. Зүгээр одоо тий компанида өгөөд тэндээсээ авахстаа мөнгө авчдаг. Тэгэхээр заавалчгүй бид нэр ингэж одоо чи тий YouTube дээр ч юм уу Instagram дээр тавь гэж шаарддаггүй. Тэгэхээр магадгүй миний хувьд бол контент креатор байх нь илүү таалагддаг. Тэгвэл би бусдад тэгж хувийн амьдралаа илэн далангүй дийлгэх дуртай хүн биш юм бэлээ. Үзсэн, оролцсон гэхдээ ерөөсөө таалагдаагүй. Тэгэхээр яг контент креаторээр л ер нь цааш нь явна гэж бодож байгаа. Одоо дижитал маркетинг чиглэлээрээ. Тэгэхээр яг зорилготойгоо уялдуулад аль чиглэл рүү аккаунтаа хөгжүүлсэн мөнгө олох боломжтой гэсэн үг. За дараагийн асуултууд бол одоо өдөрт хэдэн удаа пост хийх вэ гэсэн мэсэн төрөөнийхөө яг тэ судалгаа харж агаад одоо өдөрт хэдэн удаа пост хийвэл болохоор байна. Ер нь олон удаа пост хийж олон тийм хин зэнзэн пост хийж өөрийгөө ингэж дарамтнд оруулах хэрэггүй юм бэлээ. Өөрийгөө ингэж дарамтнд оруулаад сүйд ингэж сэтгэл зүйн талдаа аюу тийм дарамттай санагдаж эхэлдэг. Тэгэхээр болж уул хоёр олон чанаргүй пост контент хийжснээс ганцхан чанартай нэг л видео хийхэд хангалттай байдаг. Тэгэхээр энэ дээр бас анхаарах хэрэгтэй. За тэгээд ер нь аль эхлээд үнгүй л эхэлсэн дээр одоо яг тий органик аргаар
хөгжүүлсэн дээр ямар вебсайтууд ашиглаж одоо видео эдитинг эх үе ямар вебсайтууд ашиглаж одоо линк те бүх юм ингэж бусад харагдахаар болгох вэ гэдэг асуултууд маш их ирдэг те хямдхан өөртөө айгүй амар ойлгомжтойг ин ч юм уу олж аваад хэрэгэлсэн дээр гэж бол миний би бол тэгж зөвлөнө. За тэгээд бас хүмүүс асуудаг анх ингээд одоо яг бизнес эхлэж байгаа хүмүүс вебсайт өгсөрөх хэрэгтэй юм уу? За тэгээд заавал email marketing хийх юм уу гэсэн асуултууд маш их ирдэг. Жохон юм туршлагатай болтлоо вебсайт хэрэггүй. Вебсайт чамаас маш их мөнгө авна. За яг ингээд өөрийнхөө бизнесийг өсгөх гэж байгаа хүмүүс бол магадгүй вебсайт хэрэгтэй. Тэрнээс үл яг онлайн орчинд мөнгө хийх гэж байгаа хүмүүс вебсайт хэрэггүй шүү гэж бас хэлмээр байна. Зүгээр л линк холбоо суудаал маш сайн хэрэг төчл болом болдог гэсэн үг. За би бол Stan Story-г линк холбоо суудаа хэрэглээд явдаг байгаа. За тэгээд хэрвээ та нар ашиглаж үзье гэх юм бол 27 хоног өнгөө доор би линк нь оруулчих. Энэ болохоор ингээд яг билэн хүмүүсийн загварууд дээр өөрийнхөө мэдээллүүдийг оруулаад явчихдаг гэсэн үг. За ингээд харах юм бол энд ингээд одоо бүх төрлийн линк холбоосуудыг танаас ингээд танарт зориулаад хийгээд өгчихсэн байна. Манаас эхлэх юм мэдэхгүй байна гэсэн хүмүүс л айгүйх байдаг. Тэгэхээр зорилгоо тодорхойлоод төлөвлөгөөгөө гаргахаас л эхэлнэ. Тэгээ чи яг ямар төвшин хүрсэн хин баймаар байгаа гэдгийг маш тодорхой гаргаж өгөөд за тэрэндээ чиглэсэн жижиг жижиг алхах модыг өдөр болгон тууштай хийгэрэл гэж хэлмээр байна. Одоо миний зүгээс тэгээ өнөөдөр онлайн бизнес эхлэл маргааш зөндөө их мөнгө хийгээ явчдаг гэсэн ойлголт бол байхгүй шүү. Амар биш тий. Энэ бол тийм амар хүн болгоны хийждэг бас ажил биш шүү гэдгийг бас хэлмээр байна. Өглөө болгон ингээд босоол тий. Ээж ажиллаа, гэр бүлийнхээ ажлыг хийн, заа гэр орноо цэвэрлэн угаалгаан, тэр их ажлынхаа хажуугаар өдөр болгон контент хийн, видео эдитинг хийн гэдэг бол чанга байдаг. Тэгэхээр яг л тууштай жижиг жижиг алхах модыг зөв зохион байгуулалт хийж ижил ер нь хөгждөг шүү гэж бас дахин дахин хэлмээр байна. За тэгээд зөндөө алах асуултад тань би ингээ баг багаар нь хийгээд удахгүй сургалтаа бас дуусгаад өгн бас л би яг л ажиллах ингээл удаан явж байгаа. Яагаад гэвэл бас л ээжийнхээ ажлыг хийн, хүүхдийнхээ ажлыг хийн те ингээл жоохон хүүхдтэйгээ ажиллана. Одоо манай хүүхдээ 2 настай яг ингээл хөдөлгөөнд орсон. За тэгээ настралд ч хүүхэд айгүйх актив байх хэвээр тэгэхээр гэж хүүхдээ байнга актив байлгах хэвээр ч гэдэг юм ингээд маш их завгүй амьдралын хажуугаар контентудаа хийдэг. Тэгэхээр бас удаан байна. Тэгээд хүлээж байгаа хүмүүстээ бас уучлаарай гэж бас хэлмээр байна. За дараагийн нэг хүмүүс юм маш их сонирхдаг юм бол YouTube суваг байдаг те. YouTube-ээр юу нэг яаж мөнгө олдог вэ? За энэ дээр би бас урд нэг видео хийжсэн санагдчихээн. За YouTube-ээр мөнгө олж болноо. YouTube-ээ эхлүүлээд одоо бас л төрөний яг YouTube, TikTok, Facebook, Instagram бүгд яг адилхан зорилгоо тодорхойлоод за яг ингээ хоорондоо уялдаж нэгнийхээ тусламжтайгаар хөгжиж явдаг гэсэн үг. Тэгэхээр одоо юу гэдэг вэ? YouTube эхэлж байгаа хүмүүс бол social media-гаар ашиглаад хүмүүсийг YouTube руугаа авчирна. За, одоо юу гэдэг вэ? YouTube-ийг ашиглаад тэр хүмүүсээ Instagram руугаа авчирна гэдэг юм уу? Ингээд бүгдээрээ хоорондоо уялдаж ябал айгүй зүгээр organic хөгждөг юм байлаа шүү гэж бас хэлмээр байна. За, YouTube бол эхлээд нэг 6 сараас жилийн дараа одоо ямар контент хийж байгаасаа шалтгаалаад орлого олох төвшөнд очтын байлээ. Тэгэхээр зүгээр л тууштай л ямар юу ч хийсэн одоо альч замаар явсан маш тууштай эхлэх хэрэгтэй. За анх эхэлж байхдаа олон юм худалдаж авч мөнгө өрөх хэрэггүй. Одоо юу гэдэг бусад инфлюенсерүүдийг дагаад ч юм уу те бусад одоо нэртэй цолтой алдартай лаг хүмүүсийг дагаж мөнгө өрөх хэрэггүй шүү гэж л маш тодорхой хэлмээр санагддаг. Одоо юу гэдэг тийм оо манай гэр муухай байна ч гэдэг юм уу. Эдний гэр юм байхад манай гэр юм байна. За эсвэл тийм энэ хүн ийм камер хэрглэж байхад надад энэ камер байхгүй анч гэдэг юм уу. Бусадтай өөрийгөө ертөөсө битгий харьцуулаарай. Зүгээр байгаа юм ашиглаад чадварын л эзэмш. Уцаа ашиглаад видео зураг авах чадварыг эзэмш. Маш powerful тий. Одоо iPhone бол бүр ингээд амар тийм powerful хүчтэй. Одоо контент хийх зэвсэг. Тэгэхээр зүгээр л хуцаа ашиглаад эхэл гэж л хэлмээр санагддаг. Тэгээд гэрээ голж байгаа одоо тий бусадтай харьцуул зүгээр л өнгийн ашигла тий айл болгонд цагаан ханаага хүн болгонд тий одоо юу гэдэг яг л тэр өнгүүд байгаа тэрднийг ашиглаад
эхлээд үзээрэй. За тэгээд эхлээд нэг 2 3 7 оноод за эсвэл сар болоод одоо ингээд өөрөө маш их хөгжиж олон юм сураад туршлагатай болж эхэлдэг. За тэгээд туршлагатай болж байгаа хүн чинь алхам алхмаар одоо бүх юм нь өөрчлөгдөд хөгжиж явна гэсэн үг шүү манайхаа. За тэгээд тавч үгээ тодорхой юм байна. Хүмүүс айгүй их асуугаад байсан. Тэгээд бүгдэнд нь хариу бичиж амжихгүй болохоор нийлүүлэлт нэг видео хийчихэ гэж бодоод байсан. Тэгээд ийм байна. За тэгээд дараа дараахаа видеоор бас мэдээллүүдээ өгөөд ингэж явна. Дараагийн видеоор ирээд уулзлаа. Төрх баяр таа.